Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Нийгмийн ухааны багш төлгөөн байна. Бид өнөөдрийн хичээлээр хүний эрхийг хамгаалах, үндэсний болон олон улсын механизмын талаар үзэж судалнаа. Хүний эрхийг хамгаалах олон улсын механизм нь нэгдсэн үндэсний байгууллагын үйл ажиллагаагаар үндэслэгддэг. Нэгдсэн үндэсний байгууллага нь гол олон төрөлцсөн байгууллагууд хэмээх хоёр байгууллагаас тогтдог. За нэгдсэн үндэсний байгууллагын гол байгууллагуудын дараах 6 байгууллагаас тогтдог гэж үздэг. За оюулгын зөвлөл, эдийн засгийн нийгмийн зөвлөл, хүний эрхийн комисс, ерөнхий ассамблей, нарийн бичгийн дарга нарын газар, олон улсын шүүх хэмээх гол 6 байгууллагаас бүрдэж үйл ажиллагаагаа явуулдаг байна. За одоо бид нэгдсэн үндэсний байгууллагын гол 3 байгууллага дэлгэрэнгүй авч үзье. Нэгдүгээрт нь ерөнхий ассамблей. Энэ байгууллага нь нийтдээ 193 гишүүн улс орны багтаасан ийм чуулга уулзалт гэж хэлж болно. Нийт 9-12 сарын хооронд тогтмол хуралдаж зөвлөмжийн шин чанартай шийдвэрүүдийг гаргадаг байд. За энэ байгууллагын маань төв байгууллага нь олон Швейцарийн Женев хотод байрладаг байна. За дараагийн байгууллага маань аюулгүй зөвлөл. Энэ нь бол нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн улс орнуудын аюулгүй байдлыг хамгаалахад чиглэгдсэн ийм үйл ажиллагааг явуулдаг. Нийтдээ 15 гишүүн улс орн байдгийн 5 нь байнгын гишүүн улс орноор орсон байдаг байна. Дараагийнх нь бол энхийг сахиулах үйл ажиллагаа. За энхийг сахиулах үйл ажиллагаа нь бол аюулгүй зөвлөлийн бас нэг үйл ажиллагаануудын нэг нь. А тэгэхээр энхийг сахиулах үйл ажиллагаа нь анхандаа гал зогсоох үйл ажиллагаагаар эхэлсэн байдгаар илүү онцлогтой байдаг. За эдийн засгийн нийгмийн зөвлөл. За энэ байгууллага маань үндсэндээ 3 жилийн хугацаатаагаар сонгогддог. Жилдээ нэг сарын хугацаатаагаар одоо цугларч. За тэгээд яриа хэлцээ судалгаа зөвлөмжийг гаргаж ерөнхий ассамблейд танилцуулдаг байна. За үндсэн судалгаа зөвлөмжийн маань агуулга нь ерөөсөө эдийн засгийн хөгжил, хүрээлэн байгаа орчин, за тэдгээр чиглэлүүдийг хамарсан байдгаар илүү онцлогтой байна. За бидний дараагийн байгууллага маань нарийн бичгийн дарга нарын газар байгаа. Тэгэхээр энэ байгууллага нь нүүбийн ерөнхий үйл ажиллагаануудыг зохицуулдаг байгууллага хэлж болно. Өөрөөр хэлэх юм бол ерөнхий иргэний одоо үйлчлэгээний байгууллага юм аа гэж ойлгоно. За тэгээ нүүгмийн ерөнхий нарийн бичгийн дарга нарын газрыг ерөнхий нарийн бичгийн дарга одоо томилон үйл ажиллагааг нь хариуцсан явуулдаг. За тэгээд 150,000 гаруй олон улсын ажилтнаагаар өдөр тутмын үйл ажиллагаануудаа явуулдаг гэж хэлж байна. За дараагийн байгууллага бол олон улсын шүүх. За энэ байгууллагын 15 шүүгч нь ерөнхий ассамблеагаас сонгогдсон байдаг. За хамгийн гол сонгох шалгуур нь ерөөсөл тухайн шүүгчийн мэрэгжлийн мэдлэг чадварт нь тулгуурлаж сонгодгоор илүү онцлогтой. Тэгэхээр мэрэгжлийн мэдлэгт тулгуурлаж сонгохоор нэг байгууллагаас гэдэг юм уу нэг улс орноос олон хүн орох боломжтой гэж ойлгож болохгүй. Тэгэхээр эргэтгэж байдлыг хангахын тулд ямарсан нэг улс орноос бол 2 шүүгчийг авахгүй гэдэг ийм заалт бол байдаг. За ердийн шүүхээс олон улсын шүүх нь яг ямар ялгаатай вэ гэхээр ерөөсөө улс нэхэмжлэл гаргадгаараа их онцлогтой. Ердийн шүүхэд иргэд нэхэмжлэл гаргадаг бол олон улсын шүүхэд улс орон нэхэмжлэл гаргадаг байна. За дараагийн байгууллага маань бидний хүний эрхтэй холбоотой нүүбийн хүний эрхийн комисс байгаа. За энэ комиссийн үйл ажиллагаа нь ерөөсөө тухайн бусад байгууллагын салбар байгууллагуудаа мэдээлэл бэлтгэж өгдөг. За энэ мэдээлэл нь ямар зорилготой юм бэ гэхээр мэрэгжлийн хүмүүсийн судалгаа, илтгэл төр тулгуурлаж ингэж явагддаг юм байгууллага байна. За одоо бид хүний эрхийг хамгаалах үндэсний механизм ер нь ямар байдаг вэ гэдэг талаар авч үзье. Тэгэхээр хүний эрхийг хамгаалах үндэсний механизмгээр хараа бид нар хамгийн түрүүнд төрийг бол ярих шаардлагатай. Тэгэхээр төр бол аливаа нийгэмд, аливаа ард иргэдийнхээ өмнө хүлээх үүрэг гүйцэтгэсэн байдаг. За тэгвэл хүний эрхийн чиглэлээр төр бол дараах үүргийг гүйцэтгэдэг гэж ойлгож болно. За нэгдүгээрт нь бол хүн итгэх үүрэг. Төр ард иргэдэд хүн итгэх, өөрөлдөх юм бол ард иргэдийнхээ эрхийг эдлэхэд нь ямар нэгэн байдлаар саад учруулахгүй байх тухай асуудал. За жишээлх юм бол тухайн ард иргэдийг хүчээр нүүлгэх, эрүүдний шүүх, өөрийн эрхээ хэрэгжүүлэхэд нь ямар нэгэн байдлаар нөлөөлөхгүй байх тухай асуудал. За дараад нь бол хүний эрхийг хамгаалах. За энэ бол тухайн эрхцүү орчин бүрдүүлэх, ард иргэдийнхээ эрхийг зөрчигдөх болон зөрчигдөхөөс өөрчлөлтсөн сэргийлэх ийм үйл ажиллагаануудыг багтааж авч үздэг. За энэ нь бол аль болох хууль эрхцүү орчиндо бол тусглаа олсон байдаг гэж хэлж болно. За дараад нь бол хангах эрх байгаа.
За хангахан эрх гэдэг нь ерөөсөө тухайн арт түмний тэгш боломжийг хүртээх эдгээр одоо байдлыг авч үзнэ. Өөрөлдөх юм бол эмзэг бүлгийнхнийг хамгаалах, за тэр төрийн үйлчлэгийг бол тэгш хүртээмжтэй хүрэхэд анхаарах, тэдгээр бүлгийнхний эрхийг авч үзэхэд болш. Тэгэхээр төрөөс үзүүлж байгаа үйлчлэгийн маань бол тухайн хүний эрхийг хангасан одоо ийм үйлчлэгнүүдийг байхад бол маш их анхаарах хэрэгтэй. За бид нар дараагийн асуудалтай бол хүний эрх гэдэг зүйл маань тэр төрийн эрх мэдэл, төрийн эрх мэдлийн хуваарлалт чигүүрэхтэй маш сашгүй холбоотой байдаг. За жишээлхиим бол дараах гурван одоо гол эрх мэдлийг хэрэгжүүлдэг байгууллага маань хүний эрхийг хэрхэн хамгаалдаг вэ гэдэг талаар бид нар авч үзэх хэрэгтэй. За улсын хурлын хувьд үндсэн чиг үүрэг нь бол хууль тогтоох байдаг. Үүн дээрээ тулгуурлаад хүний эрхийг аль болох хангах чиглэлээр хууль тогтоомжуудыг за тэр эрх зүйн орчинг нь илүү бүрдүүлэхэд чиглэсэн байна. За үүнийгээ дагаад засгийн газар бол улсын хурлын үйл ажиллагааг өөрөлдөлт тэр биелэлт үр дүнг нь бол хяндаг. Өөрөлдөх юм бол арт түмэнд тийм ээ хүний эрх яг бодит орчин дээр хэр зэрэг биелээ олж байгаа юм бэ? За тэр хүү байдлыг биелэлтийг хангах ёстой юм байна. Тэгэхээр энэ хангаж байгаа юу үгүй юу гэдэг тэр засгийн газрын үйл ажиллагаанд бас давхар хяналт тавиад явдаг нь бас улсын хурлын гол одоо зорилго байна гэж үзнэ. За дараад нь бид нар засгийн газрын үйл ажиллагааг авч үзнэ. Тэгэхээр энэ дээр бид нар төрөний өмнөх хэсэг дээр ярьсан олон улсын гэрээний биелэлтийг авч үзнэ. Тэгэхээр олон улсын гэрээн конвенцэд заасан хүний эрхийг тухайн улс орон буюу тийм ээ нэгдсэн үндэсний байгууллагт харьяалагдаж байгаа бүх улс орон хэрэгжүүлэх үүрэгтэй байдаг. За үүн дээрээ тулгуурлаад дотоодын хууль тогтоомж дээр хүний эрхийг тусгасан байгаа. Энэ нь олон улсын гэрээний биелэлт буюу тийм ээ олон улсын гэрээнд тусгагдсан залтууд бас байдаг. Тэгэхээр тэр олон улсын гэрээ болон дотоодын хууль тогтоомж дээр тулгуурлагдсан хүний эрхийг хангаж байна уугүй юу гэдгийг бодит нөхцөл байдал дээр нь биелэлтийг нь хангах нь байна. За тэгээд үр дүн хэр зэрэг байгаа вэ гэдгийг засгийн газар бол гүйцэтгэж хийх одоо үүрэгтэй байх нь. За ингээд засгийн газар хүний эрхийг хангаж байгаа юу үгүй юу, өөрийнхөө үйл ажиллагаагаар засгийн газар хангаж чадсан уугүй юу гэдгийг улсын хурал нэгдсэн үндэсний байгууллагт жил олгон тогтмол тайлагнав. За ангиснаар хүний эрхийг хангах бас нэгэн одоо өрмөц одоо тийм ээ тогтолцоог бий болгож байна гэж үзэж байгаа. За эцэст нь шүүхийн байгууллага. Тэгэхээр энд бол хүний эрх засгийн газрын үйл ажиллагаагаар биелэлтэн явагдсан ч гэсэн хүний эрх зарим тохиолдолд зөрчигдсэн байдаг. Тэгвэл нэгэнт зөрчигдсэн хүний эрхийг шүүхийн байгууллагаар шийдвэрлэнэ. Тэгэхээр нэхэмжлэлийг хянаж шийдвэрлэж байдаг. За өөрөлдөх юм бол тухайн иргэний гэдэг юм уу тийм ээ иргэний үндсэн эрхийг зөрчсөн тохиолдолд тухайн эрхийг нь сэргээлэх за хохирлоо иргэн бол нэхэмжлэх нөхөн одоо тийм ээ төлөх гэдэг ийм зүйлүүдийг бол шүүхэд нэхэмжлэл гаргах замаар явуулж болдог бах нэ. За ингээд үндсэндээ төрийн маань үндсэн гол гурван үүрэг дээр тулгуурлаад бид нар хүний эрхийн үндэсний механизмуудыг бол авч үзлээ. За бид одоо энэ хэсгээр хүний эрхийг хамгаалах үндэсний механизмд маш олон байгууллагууд байдаг талаар үзлээ. За тэрэн дээр нэмээд хүний эрхийн үндэсний комисс, мөн иргэний нийгмийн байгууллагууд, аймаг нийслэлийн одоо хороодууд байна, хүний эрхийн хороодууд гих мэдчлэнгээр олон төрлийн байгууллагууд нийлээд хүний эрхийн үндэсний механизмыг бүрдүүлж байдаг. За тэдгээрээс хамгийн чухал нь бидний хүний эрхийн үндэсний комисс хэмээх байгууллагын талаар одоо авч үзэх шаардлагатай. Тэгэхээр яг төр бол иргэдийнхээ эрх ашигыг хамгаалдаг боловч зарим талаараа иргэдтэй эрх ашиг үйлчлэгээ үзүүлж байх явцдаа эрх ашигыг нь эрх ашиг сонирхолд нь зөрчих тохиолдлууд гардаг. За өөрөлдөх юм бол хүний эрхийг үндсэн хууль олон улсын гэрээнд заасан тэр хүний эрх хэрэгчлөөг зөрчсөн тохиолдлууд гарвал энэ тохиолдолд яах вэ гэж. Тэгвэл бид нар энэ тохиолдолд ерөөсөөл хүний эрхийн үндэсний комисст гомдол гаргах шаардлагатай юм байна. За тэгвэл гомдлыг яаж хэрхэн гаргах ёстой вэ гэхээр ерөөсөөл нэг жилийн дотор гомдлыг гаргах одоо хэрэгтэй байдаг. Нэг жилийн дотор гэдэг нь тухайн гомдлыг хүний эрх зөрчигдсэн гэдгийг мэдснээс хойш эсвэл зөрчигдсэн үйл явдал болсноос хойш нэг жилийн дотор гэж үздэг.
За ингээ гомдол гаргахдаа бид нар юу анхаарах шаардлагатай вэ? Хид хидэн зүйлийг анхаарах шаардлагатай. Тэр нь бол тухайн иргэний маань яг ямар эрхийг, өөрөөр хэлбэл үндсэн хууль, олон улсын гэрээнд заагдсан ямар эрхийг зөрчсөнийг маш тодорхой гаргаж ирсэн байна. За тэгээд дараад нь бол захиргааны журмаар тухайн одоо зөрчигдсэн эрхээ шийдвэрлүүлсэн байдаг. Өөрөлдөлт тухайн гомдол маань дараах шаардлагуудыг хангасан байх хэрэгтэй байна. За ингээд дараа нь бол гомдол гаргагч иргэний үндсэн мэдээллүүд одоо багтна. Өөрөлдөлт юм гомдол гаргагч иргэн өөрийн гарын үсгээ зурснаар одоо хүчин төгөлдөр боллоо гэж үзэх нэ. За хүний эрхийн комисс гаргаж ирж байгаа энэ үндсэн асуудал маань 1991 оны Парист болсон хилцээрээс үүдэлтэй. Өөрөлдөлт юм бол хүний эрхийн үндэсний байгууллагуудыг дэмжихийн тулд энэ Парисийн оо зарчим хэмээх оо зүйлийг гаргасан байдаг. Өөрөлдөлт юм бол Парис зохиогдсон энэ хилцээр дээр бол ерөөсөө төхөр аливаа эрхийг зөрчиж байгаа. Тэгвэл төрийн үйлдэл зөрчигдөд байгаатай хэрхэн тэмцэх юм бэ? Төрийн одоо үйлдэл зөрчигдөд байгаатай тэмцэхийн тулд эрх мэдэл нь тустай. Тийм ээ төрөөс хамаардаггүй ийм байгууллага байх хэрэгтэй гэдэг ийм одоо зүйлийг ярьчих. Тэгэхээр энэ Парисийн зарчим дээр яриад байгаа үндсэн гол санаа маань ерөөсөл тэр хууль тогтоох гүйцэтгэх эрх мэдлээс хараат бус байх тухай асуудал. Өөрөлдөлт энэ хүний эрхийн үндэсний комиссийн маань үйл ажиллагаа эндээс хараат бус байж ич яг шударгаар гомдлыг шийдвэрлэх одоо ийм одоо үйл ажиллагаа явагдана гэж үзэж байна. За энэ дээр бол ерөөсөл хүний эрхийн үндэсний комиссийн одоо гол баталгаа болж байгаа энэ Парисийн зарчим дээр бол суурилдаг гэж үзэж байна. За ингээд хүний эрхийн үндэсний комисс гомдлоо гаргачлаа. Энэ тохиолдолд тухайн комисс маань 30 хоногийн дотор хууль зааснаар бол 30 хоногийн дотор гомдлыг шийдвэрлэх үүрэгтэй байдаг. За харин комиссийн даргын одоо санаачилсанаар 60 хоногт бас шийдвэрлэж болно гэж үздэг. Ингээд нийтдээ 30-аас 60 хоногт бол тухайн гомдлыг маань хилцэн одоо шийдвэрлэнэ гэж үздэг. За ингээд хүний эрхийн үндэсний комиссийн маань үйл ажиллагаа дараах байдлаар явагдана гэж үздэг. Тэгэхээр төр бол аливаа эрх ашиг сонирхлыг оо хангахгүй байх. Энэ тохиолдолд маань ерөөсөл бид нар хүний эрхийн комисстаа гомдлоо гаргаж ингэ шийдвэрлүүлэх боломжтой байх нь. За гомдол гарах үйл явц маань нэлээ нарийн оо шат дамжлагтайгаар өрнөдөг. Тэгэхээр бид нар өнөөдрийн хичээлээрээ хүний эрхийг хамгаалах олон улсын механизм дээр тулгуурласан үндэсний механизмуудын талаар авч үзлээ. За өнөөдрийн хичээл үгээр өндөрлөж байна.